Шамбуу чинь алга боллоо штэ, bro. Хогийн пүнкрээс найздаа хашгирч хэлдэг. Мань ерөөлийн шилнээс нэг балга боллоо штэ, bro. Яа. Оо, ирсэн юм уу? Хэзээ ирсэн? За. Бас видео эхлэх чинь чи өндөртэй бас цэцэж байсан. Видеон дээр гоё өндөртэй. За, тэр маяглах яг. За, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо Black Squad-аас мэндчилж байна. Тэгэд яагаад энд байгаа нь бас тодорхой байх. Энэ бол Rap DJ Season 3 яг одоо зарлагдах гэж байна. Бид нар хаалттай шатаа. Энэ бүтэн сайнд 16 сарын 15-ны 15 цагаас хаалттай шатаа хийх чинь мэдээж бид нарт хаалттай шат болоод тэндээсээ сайн гэсэн хүмүүсээ аваад тэгээд дугаараа бэлдээд үзэгч олондоо хүргэдэг. А тэгээ пэйж рүү бичдэг маш олон залуучууд байдаг. Season 3 хэзээ болох юм, газ очоод чемпион авмаар байна тий. Тэгээд тэр олон залуучуудад хандаж хэлэхэд пэйж рүүгээ холбогдоорой. Энэ видео тавигдахад бүртгэл эхэлж байна гэсэн үг. За тэгээд Rap TV Season 3 хаалттай шатны бүртгэлийг яг одоо видеог эхлүүлж байна. За тэгээд энэ чи шагналын мөнгө те болцсон уу? За ингээ 12 сая боллоо. За тэгээд season 3-ын талаар. За season 3 маань за ингээд мөнгөнүүд ингээд сүртэй тавьчих те. За ингээ бэлэн шүү. За season 3 маань season 1 2-оос бол арай өөр форматаар явж байгаа. Тэгээ өөр гэдэг нь юу вэ гэхээр season 1 2 бол өмнө нь бол шууд нүхнээсээ батлдаад шууд хасагдаа явдаг гэсэн бол одоо season 3 маань бид нар бас залуучуудад арай боломж олгоод нөгөө хөл бөмбөгийн одоо зооны зарчим гэж ярьдаг шүү дээ. Зоонд одоо дөрвөн уран бүтээлч хоорондоо таарад тойргоор баталдаад явна гэсэн. 8 зоонд 4 хүн. Нийт 32 хүн тий. 4 хүн тий. Тэгээд 32 хүн. Тэгэнгүүтээ бид нар одоо season 1 2-т бол 16 хүн маань бэлэн байж байгаа. А season 3-аас бол хаалттайгаас бол 16 шилдэг залууг аваад ингээд тойргийн зарчмаар баталдах гээд бэлтгэсэн байж байна. Манай хууччулаас бол 16 хүн орж тий, орж ирэхээр одоо ярьсан маа. Тэгээд ерөнхийдөө өмнө нь бол ингээд хоёр сайн хүн таарад аль нэг нь хасагдчихдаг байсан бол чи эхнийх дээрээ ялагдсан ч гэсэн нөгөө хоёроо ялаад одоо оноогоо аваад одоо зооноосоо гараад тэгээ нугалаад явах. Зоондоо 3 батал хийнэ гэсэн үг тий. Тийм 3 батал хийнэ гэсэн. Ялвал 3 оноо. Тэнцвэл нэг оноо. Гэхдээ шүүгчийн үнэлгээгээр тэнцвэл нэг оноо. А ялагдвал мэдээж оноо байна. Тэгээ зооноосоо хамгийн өндөр оноотой хоёр нь гараад. Тийм гараад одоо тэр шүгэ 16 гэсэн үг. Тийм тэр 16-аа бид нар хооронд нь шууд нугалаад. Тэр бол яг нугалаад хасагдах зарчмаар явна гэсэн зарчмаар. Аха. За тэгэхээр залуусаа бид нар Rap TV-гийн season 3 дээр яг часаас 16 хүнийг хайж байгаа. Тэгээ өөрийгөө батал сайн гэж боддог хип хоп дайртай хүмүүс байвал бас яг одоо бүртгүүлээрэй 16 акул бол бэлэн байж байгаа юм байна тийм үү? Тийм. Тэгээд Oh, payback. Шууд ректэй байж байгаа. За энэ хэсгийг шүү оруулчихгүй дөө. Хай. За юу нэх юм бэ? Сайн байцгаана уу. Энэ юу вэ? What is this? Шээ. Аа, DVJ season 3-ын шагналын сан маань яг одоо бэлнээр яг бидний нүдэнд харагдаж байна. Чи season 3-д орох уу? Season 3 хийх ч юм уу те? Аа. За. Мөнгө араа сандраа шүү. За. Ормоор санагдлаа. 12 сая төгрөг юм биш тийм үү? Тийм, бэлнээр 12 сая төгрөг. Тоолоод л байж энэ да. Тэгээ ормоор. Гэтэ яг би ч яг мөнгөний төлөө бас баталдаг хүн бас биш л те. Би хүүхдийн хүчирхийллийн эсрэг баталдаг хүн болохоор бас. Ормооргүй. За орно. Орох дуртай биш шүү. Тэ. За тэгээд Rap TV season 3-ын бүртгэл яг одоо эхэллээ. Тэгээд манай бааталчин залуучууд, өөртөө итгэлтэй залуучууд пэйж рүү холбогдоод бичээрэй. Бусад бас season 1 2-ын оролцогчд маань бас яг орох бодолтой байна уу, ямар бодолтой байна бүгдээрээ бас явж ганц өөр хүмүүсээс яриа авцгаая те. Тэгээ энэ дээр нэмж нэг зүйл харуулхад нөгөө зураг авалтан чинь ингээд мөнгө зөнгө ингээд нөгөө хэвлэчихсэн байгаад идэв шүү дээ. Бид нар бол ямар нэгэн байдлаар хэвлээгүй. Тэгэхээр энэ маань яг одоо банкны бичигтэй юм ориг мөнгө. Тэгээ ерөнхийдөө ингээд угаас тоолоод үзчихээд ингээд мэдэгдэн дээ. Энэ чинь ингээд нөгөө цэвэр мөнгийг тоолдсон шүү дээ, тий? We broke. We are not rich. Хай! Урж юу? Битгий уриарай. За тэгээ бүгдээрээ хамтдаа гарцгаа тэгээ дараагийн хүнээ бас очиж яриа авъя те. Тэгээд юу хийгээд байна ойрд? Ойрд бас батл матл хийгээгүй санаж байна уу? Батл хиймээр шүү дээ. Батлаар дутчихлаа. Сүүлд чи одоо юу юм дээлтэй дугаар юм уу? Дээлтэй дугаар юм те. Багийн батл RD-тэй болсон шүү дээ. Тэр жоохон RD юу арангаа явсан юм те? RD арангаа явсан. Зөө. Одоо юу ана дандаа нэгээр баталдана. Тэр хоёроор баталдаж маталдаж янз янзаар л үзлээ. Баг болоодлаа. За ярьч. Эй за юу нөгөө. Хоёр ч баян камер мамертай явж байгаа юм. Нөгөө season 3-ийнхаа promotion видео хийх гэж. Тэгээ сая студи дээр Пэйтэй уулзчаад багийн менежер сая бас ганц нэг яриа маар авсан. Юм идсэн юм андаа. Тэр бууз шүү дээ. Зам энэ камер юм ярьж байгаа. Орж байгаа бол. Хүүшээ. Лого болоо. Юу юм байна даа? Тэгээ нөгөө чамайг харин season 3-т бас орох юм болов. Өчөж байгаа юм уу? Ялна гэдэг. <laughs> Шагналын мөнгө маань бэлэн болсон байна. Тэгээд чи season 3-т орох уу? Манай орно шүү дээ. 12 сая төгрөг болсон шагналын сан маань. Оо зөө. Би нэг 12 сая юм тий. Тоолоод үз. Сая тоолж гарч ирсэн дээ. За тоолоо явах тэгж байна. Ойрд яа батл матл. Та яа уулзсан уу? За уулзсан байгаа шүү дээ. За би хаяа нэг заалмал PC мэс. Тэгээ season 3 дээр хаалттай шатаа энэ бүтэнсэнд хийх гээд. За. Завтай бол бас ирж үзээрэй. Чамайг гэхдээ хаалттай шатанд оруулахгүй. Зан зав. Батлыг бас хийгээгүй удсан байна. Зрителүүд бас их санасан байна. Хүүхдүүд бас их асууж байна. Тэгээд бүгдээрээ хүсэж байгаа зүйл нь нөгөөдөө. Зөв. Бас хүсэж байна. Тэгэхээр баталдмаар л юм. Яа, бороо мороо ороод гадаа гоё штэ. Сая тэгээ payback маань бол явлаа. Тэгээд бид нар Тэмүүлэл дээр ирж байна цаачаа. Ажил тавлаг. Season 3 хийх гээд нөгөө promotion видео хийх гээд тэгээ сая Ганзаатай уулзаад Бэйтэй уулзлаа. Чи ер нь ойрд батл матл гадуур дотор хийж гин үү? Батлаа санаж гин үү? Гэртээ нэг эхнэртэйгээ баталчаал. Тэгээ бусдаар ч нэг тайван тэгэл батал. Болж байна уу? Аа? Эхнэрээ болж байна. Барахгүй шүү дээ. Season 3 champ болох юм бол одоо яг энэ бүх зүйлийг чамд бэлнээр өгөх гэж байна. Тэгэхээр чи бодож гин үү, эргэлзэж гин үү эсвэл орой хариугаа хэлэх үү? Эзээ бас шунадаг бас хөдлөгдөг юм байна. Season 3-ын бүр ингээ формат форматыг өөрчлөөд бас нэг арай өөрөөр нөгөө оноо авч мавж яадаг шууд нөгөө нуглахгүйгээр тэгж хийх гээл тийм. Тэгээд яг зоноосоо гарчих юм бол мэдээж хасагдал явна л та. Сонголтоо хийгээд байна айз. Амар. Ганзаа бол орохоор болсон тийм. Манай орно. Өөр. Пэй орно. Бүрүү те. Моника орно. Даваа орно. Бодъё. Бас ямар амар юм бэ те. Last X орно. За тэгээд Зөмбөө ST зэрэг тэд нар хөгжлийн лигийнхэн ингээд байгаа шүү дээ. Хөгжлийн шатан дээр бас гажиг хүмүүс орох. Харин тэ хаалтаас бас одоо яг 3 дээр яг сайн хүмүүс л ороосой л гэж бас хүсэж байна. Хөшөө яг сайн бас Монголын баталчдаас арай дуусаагүй юм үү те. Дуусаагүй хийснээр бас гой гой хүмүүс байх л гэж бодож шүү дээ харин. За тэгээд нэг уриалаад үг хэлээд байж тгөө. Тий, яг сайхан, яг идэвхтэй сайн оролцоороо яг оръё гэж бодож байгаа хүмүүс айгаад байлтгүй те. Уус хүн болгонд ямар нэгэн асуудал те юу дутуу тал байдаг. Тэгээд тэрнээс нэг айж ичээд байхгүй зүгээр ороод хэн гэдэг үзүүлээд идэх хэрэгтэй шин. Намайг харалта. За баярлалаа. Yeah, Rev TV Black Squad. Бүтэн ингээд видео бичлэг хийх аймар их ажил зардал болдог. А тэгээд нэрээ манай Rap TV-тэй хамтран ажиллах спонсор ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллах байгууллагуудыг бид нар бас хайж байгаа шүү. А энд бас Last X ажил байгаа. Last X энд утас зардаг. Гэхдээ эднийхээс манайх спонсор аваагүй л дээ. Гэхдээ яах вэ гэж. Яа. А бид нар нөгөө season 3-ын promotion видеог хийх гээд хаалттай энэ бүтэн сайнд болох юм. Тэгээд season 3-т бас оролцох хүмүүсээ хайгаад асууад явж байна. Орно шүү дээ. Орохоор Орно шүү дээ. Батлаа санаж гинөө? Ер нь давгүй. Бэлдсэн үү? Ер нь бэлдээгүй байгаа. Тав нь тодорхойгүй байсан бэл. 5 зарлагдахаар бэлдэж чинь те. Ойр тэгээ сонь сайхан юу гаруудтайгаа уулзаж байна уу? Батлынхантайгаа хэр холбоотой байна? За ер нь холбоотой. Гэхдээ нэг их уулзаагүй л юм та. Ажил гэл. Писэн мисэн тоглоод идэг байсан уу та? Нэг хар түүхээс элэ тэр нь тэр чигтээ байсан шүү дээ. Заалмал аваад идэг байсан мөр байсан уу? Мөр байсан. Payback-ийг дагаад ер нь уул мул руу гарч загас татаа шүү дээ. А тийм үү? А ард та өглөө гараад ирсэн. Чи тэр крүүд байгаа юм те? Байгаа л та. Гэхдээ нэг цуг гараагүй хаад байгаа. Аа за окей. Ерөнхийдөө оролцох хүмүүс бас зөндөө байна. Тэгээд season 1 2-оос бид нар 16 хүн аваад season 3-аас хаалттай шатнаас 16 хүн авах болсон. Тэгээд тэр season 3-т орох залуучуудад бас урмын үг. Яг тэгээд өөрсдөө яг бичдэг шигээ орж ирээд чаддгаа үзүүлэх л хэрэгтэй. Комментээр бас шааж өгдөг те. Аймар шат шүү дээ. Тэгээд чаддаг бол тэгээд чаддгаа үзүүлээрэй л. Сайн бэлдээрэй л гэж л. Ганзаа хэлэх үг. Тэр энэ final шаана гэж бодож байна. Мэдэхгүй. Ер нь бол нэг шөвгийн дөрөв мөрөв рүү бол зүтгэж шүү дээ. Тийм ээ. За амжилт. Final-д гарч ирвэл Ганзаа тэнд юм аа. Тийм би зогсож байгаа л. Энэ тэгээ шагналын мөнгө одоо гэхдээ харуулад явах юм. Тэр бас зөндөө хүмүүст харуулсан. Бэлнээр бариад явж байгаа шүү. За. За окей. Тэгвэл season 3 дээр уулзъя. Завтай бол хаалттай шатан дээр ирээрэй. Очно очно. Байгууллагын нэрийг нэг хэлчих юм уу? App Store гэдэг дэлгүүр. Маахас ирж утсаагаарай, утсаа зөрүүдээрээ, утсаа зараарай. За тэгээ season 3-аар уулзцгаая guys. Bye. Бүгд. Талгаа хаахад би өөртөө итгэсэн. Дотроо нэг хүн бүтээгээд дүрдээ итгэсэн. Тайван сууж чадахгүй бүрдээ итгэсэн. Боломжийг би ятгасан хүрдээ эргэсэн. Чихэн дээрээ цэцэггүй төжирсэн мап. Хөлөөрөө биш тархиар хүрч ирсэн мап. Шуурган дундах бамбар.